Үндэснийхээ ёс уламжлалыг хадгалсан дээл хувцсаар гоёх нь эрхэм гоёл юм. Тиймээс Thread Shop энэ өвлийн жаврыг үргээж урин цагийн дулааныг бэлэгдэн эгэл түмний энгүй гоёл дээлний шилмэл загваруудаас санал болгож байна. Үндэсний үйлдвэрлэгч Nano Wool компанийн урлаачид ур ухаанаас сийлэн цоо шинэ технологи болох Монгол хонь ямаа тэмээний ноосон хайбрид даавууг үйлдвэрлэн гаргажээ. Одоо үзэгч та бүхэндээ энэхүү шинэ технологи шингэсэн хайбрид даавуугаар бүтээгдсэн Nano Wool компанийн хамт олонны бүтээл Монгол дээлний сонголтоос танилцуулъя. Саарал өнгийн хос дээл. 100% Монгол ямааны ноолууран ухаалаг дааван бүтээгдэхүүн. Монгол ямааны ноолууран бүтээгдэхүүн нь дулаан хадгалах чадвар өндөр, хөнгөн, зөөлөн байдаг бөгөөд тансаг хэрэглээнд илүү тохиромжтой. Галд тэсвэртэй хийгээд нарны шууд тусгалд өнгө чанараа бага алддаг онцлогтой юм. Монгол ямааны ноолууран утсыг ашиглан хийсэн бөгөөд хөндлөн утсанд нь саа хавчуулсан нь гялалзаж бүтээгдэхүүнийг илүү өнгөлөг, тансаг шинж чанартай болгосноороо давуу талтай. Хайбрид дааван дээл нь хэрэглээний явцад агшихгүй, бөөсрөлт үүсэхгүй учир эдэн биеэ ихэд удаан гоёх болно. Хар өнгийн хос дээл. Хонины ноосны ноолуурлаг хэсгийг авч утас болгон сүлжмэл нэхмэл хавсарсан байдлаар нэхэж үйлдвэрлэсэн. Монгол хонины ноосны онцлог нь хүйтэнд дулаан, халуунд сэрүүн байдаг бөгөөд цахилгаанждаггүй юм. Хүний эрүүл мэндэд ашиг тустай 15 нэр төрлийн шинж чанар агуулдгийг эрдэмтэд ноцолсон байдаг. Хялгасны агууламж 0.2-оос 0.3% тул хатгахгүй, зөөлрүүлэгч тусгай шингэний тусламжтайгаар зөөлрүүлсэн тул бие дэвтээхэн, зөөлөн, хөнгөн байх болно. Цагаан сар ураг төрлийн баяраар энэхүү хар өнгийн хос дээлийг хослуулан өмссөн байхад дээгжин классик хэв маягтай харагдана. Монгол хонины ноосон дээл учир эдлэгээ чанараараа энгийн дээлтэй харьцууламгүй юм. Цагаан өнгийн саатай эмхтэй дээл. Хөндлөн утсанд сааг хавчуулсан нь гялалзаж дээлийг илүү тансаг харагдуулна. Монгол хонины ноосны онцлог нь хүйтэнд дулаан, халуунд сэрүүн, цахилгаанждаггүй учир хүний эрүүл мэндэд ээлтэй. Зөөлрүүлэгч тусгай шингэний тусламжтайгаар зөөлрүүлсэн тул биед эвтэйхэн, зөөлөн, хөнгөн юм. Монгол эмэгтэй танд зориулж үйлдвэрлэсэн тул биед маш сайн сууж, илүү эмэгтэйлэг, эрхэмсэг монголчингоо төрхийг бүрдүүлнэ. Тэмээний ноосон эмхтэй дээл. 100% Монгол тэмээний ноосон ухаалаг дааван бүтээгдэхүүн. Монгол тэмээний ноос нь дулаан хадгалах чадвар сайтай ба бат бөх чанартай. Хөндлөн утсанд нь саа хавчуулсан нь гялалзаж дээлийг илүү өнгөлөг, тансаг харагдуулжээ. Хаттын шинжийг шингээсэн Монгол бүсгүй та 100% тэмээний ноосон хайбрид даавуугаар хийсэн тансаг дээлийг өмсөн хүн бүрийн харааг булааж Монгол үндэснийхээ хувцсаар гангараарай. Эмхтэй дан дээлүүд. 100% Монгол хонины ноосон шинэ технологийн хайбрид дааван гоёмсог дээлнүүдээс сонголтоо хийнэ үү? Номин ногоон өнгийн дээл хоёр төрлийн сонголттой. Богино ханцуйтай, залуу хэв маягтай шигтгэн чимэглэлт цулгуй дээл. Хормой бүсний хэсэгт өөр өнгийн оруулга оруулан илүү загварлаг болгосон номин ногоон дээл. Ташаан талын хормой хэсгийн оноог мөн л монгол шинжийг шингээж товч шилэв хадсан нь зохимжтой харагдана. Улбар шар өнгийн дан дээл. Тод өнгө залуу бүсгийн гоо үзэсгэлэнг улам гэрэлтүүлнэ. Цагаан сар гээд олон олон баяраар та Nano Wool компанийн энэхүү дээлээр гоёорой. Энхрийн ялдам ягаан өнгийн дан дээл. Эрхэмсэг бүсгүй танд яв цав нийцнэ. Зах ханцуй хэсэгт гялтганасан шигтгээг оруулж өгснөөрөө дээлийг улам бүр сайхан харагдуулж байна. Цагаан өнгийн саан оруулгатай дан дээл. Хайбрид материаланд сааг оруулж өгснөөрөө илүү чамин хийцэлтэй болж өгсөн байна. Энгийн хэрнээ эгэл бус мэт харагдах дээлийг та өөртөө болоод өсвөр насны залуу охидууддаа ч сонгон үндэсний баяраараа гоёх боломжтой. Шар өнгөөр дээл болоод бүс хэсэгт эмжээр хийж өгснөөрөө өнгөний хоршлын гайхамшигыг уран нарийн хийцлэлээр харуулжээ. Нано Wool компанийн хайбрид дааван дээлнүүд нь биет эвтэйхэн хөнгөн хийгээд дулаахан тул эртэс уур амьсгалтай манай оронд нэн тохиромжтой. Хаа ч байхгүй шинэ технологи, загвар, хэв маяг хийцийг шингээсэн. Нано Үл компанийн эмэгтэй дан дээлнүүд болон хос дээлнүүдээс эрхэмтэй сонголтоо хийгээрэй. Цагаан сарын чамин гоёл. Хайбрид дааван Монгол дээл.